17 дугаар жарны сүрээ дарагч хэмээх гал моринчлын шинийн нөглөө Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх улсын хурлын дарга Учрал ерөнхий сайд Зандаж Тарнаар азаа буурлуудаа хүндэтгэн амар мэндийг нь айлтган золголоо. Төрийн ордонд төр нийгмийн зүтгэлтэн алдарт их боловсрол, шинжлэх ухаан, аж үйлдвэр, батлан хамгаалах, соёл урлагийн салбарыг төлөөлсөн 90-95 настай азаа буурлууд хүрэлцэн иржээ. Төрийн золголтонд морилон ирсэн ахмадуудад Азийн Цэрв алдар тхийн 1 2 дугаар одонд Луушвагийн Адья эдийн засагч, Шарвын Гунга дорж, төр нийгмийн зүтгэлтэн Хөдөлмөрийн Баатар, Аюурын Дулмаа, биологч, академич Хөдөлмөрийн Баатар, Жамблын Хайдав, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Улсын Арслан, Нямсүрэнгийн Алиа Сүрэн, хошууч генерал, Цэрэндоржийн Дашдорж, ардын багш, гавьяат багш, Дамдин Самбуугийн Должин, Багангийн багш, Шарвын Дэлгэр Жаргал, гавьяат, жүжигчин нар оролцлоо.